салбарын төсөв тухайн улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 5%-тай тэнцэж байх ёстой. Гэвч Монгол улсад дөнгөж 2%-тай тэнцэж байгаа нь хангалтгүй үзүүлэлт гэдгийг мэрэгжлийнхэн онцолж байна. Ирэх баригчид жил бүр төсөв батлахдаа тойрогтой өөрсдийнхөө ирэх ашгийн төлөө төсөв батлах гэж улаархаас биш, за эрүүл мэндийн салбартаа хөрөнгө оруулах асуудлыг чухалчилж үздэггүй нь олон жишээнээс харж болохоор байна. За зөвхөн эмэндэр жишээ авахд 2015 онд төсөв батлахдаа нийслэлт хэмнэлгийн салбарын эмийн төсвийг 60 тэрбум төгрөг гэж баталжээ. Өмнө нь энэ төсөв 69 тэрбум төгрөг байсан байна. Харин 2016 онд шилэг дам сайд энэ асуудлыг дахин хөндөж 69 тэрбум төгрөгөөр батлсан байна. За эмийн төсвийг бууруулахад эмнэлгүүддэх эмийн хүрэлцээ муудаж, за эцэг эхчүүд өөрсдөө эм бодтолж авах нөхцөл үүсч эхэлсэн гэдгийг мэрэгжлийнхэн онцолсон юм. Олон улсын төвшнөл ярил л да. Жишээл Америкийн нэгдсэн улс эрүүл мэндийнхаа салбарыг 16-аас 17% дотоодын нийт бүтээгдэхүүнээ зарцуулж байна шүү дээ. Монгол 2% зарцуулж байна шүү дээ. Тэгэхээр чинь яаж ийм мөнгө зарцуулчаад Япон Америкийн хэмжээний эмнэлгийн төслөмж үзүүлэх вэ тийм ээ? Энийг бол улс төрийн шийдэл хэрэгтэй, томоохон зорилго байх хэрэгтэй, ганцхан мөнгө биш. Энэ эрүүл мэндийн салбарыг хөлдөөр нь босгоё гэж хүсэл эрмэлзэл улс төрөөсөө эхлээд энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа бодлогын шийдвэр гаргадаг энэ төвчний хэмжээжлээ ш. Тэрнээс бол өнөөдөр яамныхан сайд нь томлогдохгүй хэдэн сар болчих дээр хэдэн эмчнэр совилогч нар энийг үүрээд үүрээд энэ ачааллыг даахгүй ш. Монгол улсын эрүүл мэндийн салбарын жилийн төсөв 600 тэрбум төгрөгөөр батлагддаг байна. Энэ хөрөнгө нь харахад их хэмжээний хөрөнгө юм шиг харагдаж байгаа ч за бодит байдал дээр хаа хаанаа хүрдэггүйг мэрэгжлийнхэн онцолдог юм а. Монголд улаан бурхан өвчин дэлгэрсэн энэ үед эрүүл мэндийн салбарт хөрөнгө дутагдаж аргаа барахтаа нийгмийн даатгалын сангаас хөрөнгө гаргаж авсан гал намжах алхам хийж байна. Тиймээс эрүүл мэндийн салбарын төсвийг дотоодын нийт бүтээгдэхүүний 5% тэнцэхээр тусгадаг байх ёстойг энэ мэдээллээр онцолж